сайн байцгаана уу? Нэг өдөр нэвтрүүлгийн зочин Батбуян байна. Миний мэрэгжил зураг хөдөлмөрийн багш. Энэ жил дэжлэг жилдээ багшилж байна. За энэ өөрөө бол миний муран бүтээлээ хийдэг өөрөө. За миний одоо 40 жил судалсан зүйл бол энэ зээгт наамлын урлал, торгон зураг гэж хадныхаа хэлдэг. Торгоны өөдсөөр урлаж, гурамсан зээгээ тойвож дүрсийг тодруулж өгдөг. Ийм бүтээл байгаа. За энэ соёлын бие тус өвдөө ордог. За ийм урлал юм. За үүнээс гадна зоо ширийн сэлжмэлгээд монголчуудын мартагдсан урлыг сэргээж хөгжүүлэхийн тулд 30 гаруй жилийн хөдөлмөрөөс зарцуулж байна. Манай удам өөрснөө урчууд удамтай, их уран хүн олонтой. Ээж маань одоо 90 гарсан ч гэсэн утас ирээ мөн говийн цогцсон юм жаргалант багтаа амьдэрдэг. Цэндоо гээд ийм боороо байгаа тэнд сум хүндтгэн болсон өргөмжлөлтөнд тэнд байгаа. Тэгээд одоо ч гэсэн утас тэмээний утасаа юу ноосоор утас ирээд шилдэг тэмээний утасаар төрөлбөрийн зүйлийг ойддаг. Тэгээ багасаа одоо ээжийн юм ойж байгааг харж өссөн. Би тэгээд нарийн зарим нь зөв орох хэлцгийг дандаа ээжээрээ залгасан. 1980 онд улсын багшийн дээд сургууль төгсөөд Өмнө Говь аймгийн цогццын суманд багшаар очиж ажлын гараагаа эхэлж байлаа. Тэгээд миний одоо амьдралдаа хийж байгаа хамгийн гол зорилго бол ардын гар урлалыг хүүхдүүдэд хүүхд залуучууд хөгжүүлж уламжлуулж өгье гэсэн ийм зорилготой. Монголчууд өөрснөө гараараа ийм сайхан тооцнуудыг сүлждэг байжээ. 4-өөс 64 хүртэл уцаа сүлжиж байсан тухай зарим эрдэмтдийн номон дээр бичдэг. За энэ ерөөсөн мартагдаад 40 он гэхэд мартагдаад дайлангийн ийм хэмжээг хийдэг байсан бол сүүлдээ болоод торгоор хэмжиж эхэлсэн байгаа мартагдсан учраас. Тэгээ 80 он гэд урлаг судлаач Дундангийн Бачлун гэдэг хүн анх илрүүлж тэрнээс хойш одоо өмнө говьчууд ялангуяа энэ урлыг судалж ирсэн. За хамгийн гол түүхийн үзмрүүдээс үзэхэд ийм эмчээр хэрэгжилж ирсэн байгаа. Энэ 32-оос үлдсэн, энэ 24 уцаас үлдсэн, ингээд 8 уцаас үлдсэн гэх мэттэй. Ийм түүхийн үзмрүүд их байдаг. Мөн бог тааны 5 настайдаа тоглож ирсэн гэрийн оосоо хүчин төртөл энэ зоо ширийн сэжмэл тооснууд орсон байдаг юм аа. За зээгт наамлыг хийхийн тулд төрөл бүрийн торгоны өөдсөөр ашиглахаас гадна цавган дээр дүрсээ уулгаад энэ цагаан цавган дээр дүрсээ уулгаж байгаа. Тэгээд төрөл бүрийн торгоны өөдсөөр бүрээд хурамсан зээгээр зээглэж авч ингэж орон бүтээлээ хийдэг. Тэгээ зээглэх уулга гэдэг чинь бүр манай эртний өмнөх 3-аас 1-р зууны үед ашин тогтножсэн хүннэг үеийн олдвор ширмэс шилдэгнээс тодорхой харагддаг. Тэгээд манай монголчуудын гэр ахын тэр дээвэр туурах өрх одоо олбог ширдэг зэрэг дандаа зээглэж хийсэн байдаг. Тэгэхээр эртний урлал. Энэ нэг гадныхан болохоор нөгөө торгон зураг гэж хүртэл бичсэн байдгийг. Одоо декоративна искусство сэтгүүл дээр шалбар гэж яваа хэсгээд торгон зураг гэдэг үгээр ингээд оруулсан байдаг. Тэгээ энэ Монгол орондол байдаг өөр орондол байдаггүй. Яг манай үндэсний уламжлалт урлаг. За зээгт наамлыг хамгийн гол зүйл нь бол их зураг сайхан байх хэрэгтэй. Их зургийг яг наамл хийхэд тохиромжтой Европ зургийн аргаар биш Монгол зургийн аргаар ингээд зурсан байх хэрэгтэй. Миний бүтээлийн их зургийг дандаа манай хань цэрэн очиж зурж өгдөг. Энэ хамгийн сүүлийн уран бүтээлийн зургийг зурж байна. Энэ бүтээлийг хийхэд бас нэг 8 сараас нэг жилийн хугацаа шаардлагатай байх бодож байгаа. Бас ийм гоё баатрын зургийг бас зурж өгсөн. Одоо тэгээд ямар торгоор оёхой гэдгийг манай хүн бодож өгч. Ерөнхийдөө ингээд харандаа бодгоо тодруулаад өгч. Энэ болчихсон. Соёлын бие бас өвд зоо ширийн сэжмэл ордог. Нэг мартагдах шахаад одоо сэргэж байгаа урлал
Тэгээ энийг хөгжүүлэхийн тулд сүүлийн 30 гаруй жилийнхээ хөдөлмөрийг зарцуулж монголчуудаа барих номын 2000 онд бичиж ингэж хэвлүүлж гаргасан. Энэ зоо ширээг хөгжүүлэхэд манай гэр бүлийн хүн бас их тусалдаг. Хүүхдүүд маань тусалдаг. Энэ зоо ширээнүүдийг манай хүү отхон цэрэн тэгээд гэр бүлийн хүн зэрэгчээр маань хийж өгч тусалж байгаа. Энэ сэжмлийн аргыг сурья гэхэд хүн ингээд санал тавиад ирэхэд ширээг бол бас зааж өгөх боломж өгдөг. Тэгээ одоо ийм төрөл бүрийн ширээнүүд өөрснөө зохиож хийж байна. Ерөнхийдөө бол хуучны нэг ширээний хэмжээг судлаад тэгээд энэ дээрээс санаа аваад ийм ширээ бас хийж байгаа манай баг хүүгийн хийж байгаа ширээнд байна. За би 1980 онд багшийн дээд сургуулийн хөгшөнтэйгээ хамт 22 настай төгсөөд ингээд өмнө горын цогццээс өмнө очиж амьдраад ажил амьдралаа эхлээд тэр үеэсээ эхлээд энэ Монгол зураг зээх наамал гэдэг юм оролдож ингээд өдөө өрлөө. За Монгол зураг зээх наамлын нэг чухал хүчин зүйл нь бол Монгол зураг гэдэг. Монгол зургийг зээх наамлын зураг загвар гэдэг бол одоо маш чухал ажлын нэг юм байна. Тэгээд энэ чухал ажлын нэгийг хөгшөнтэй одоо хар зургийн загвар зургнуудын ингэж зураад санаа оноогоо ярилцаад хоёулаа ингээд зохиомжоо хийгээд тэгээд хөгшөнтэй ингээд тусуулж явна да. Зээгт наамл одоо нэг авуустайны гоё юм бол их Монгол зургийн аргатай нэг толботоогоос гадна их өнгөлөг их сайхан байдаг байхгүй юу. Тэгээд энэ тэр зээгт наамл хийж байгаа зургийн загвар нь бол их тодорхой, зураас нь их хөтэй, илүү дутуу зураасгүй маш нарийн одоо зээг даруйж ойдог учраас тэр ойдол болгоны зээгийг ингэж зурдаг арга их онцлог ийм л юм байна. Тэгээ би одоо энэ ажлыг ингээд хөгшөнтэйгээ 40 жил одоо бараг ингээд хийж байна. Ингээд сүүлийн одоо хамгийн сүүлийн бүтээл бол энэ байна одоо 1978 онд гаргасан судалбар зурган дээр үндэслээд одоо ийм загвар зураг ингээд зурж байгаа. За энэ зурганы ерөнхийд нь эскиз нь сайхан боллоо. Энэ гүлэмний энд нэг юм байхгүй юу? Тий, байгаа. Тэгээд тий. За тэгээ ингээ сайхан. Тэгээ ерөнхийдөө энэ бүх юмар багтаалаа гэж үзлээ шүү дээ. За. Бол хохоо зөндөө одоо наамлыг хийж исэн чинь яг зургаар тий. За энэ бол нэлээ өгүүлэмжтэй. Гоё бүтээл болно. Болох юмчтэй л байна да. За тэгээ өнөөдөр өгсөн чинь бас 3 ажил амжуулах хэвээр цаг болж जैन тэгээд 34 дэх сургууль руугаа явж одоо шавьдаа зөвлөгөөг нь дараа нь боловсрол их сургууль орж оюутнуудад зочин багшаар өргөцсөн байгаа тийш явна. Тэгээ орой өмнө гоёхаа орчуудын гаргасан наар үтсэн гоё үзсэн дээр очино да. Тэгээд ирээ. За энэ сургуульд би 27 жил багшилж байгаа. Тэгээ одоо сургууль дээр орж технологийн багш нартайгаа уулзах юм өдөртэй. Ийш авах гэж юм да. За сайн байна уу? Ажил тавдаг уу? За сайн байна. Миний хог ажил сайн уу? За. Хүүхдээ амралтаар ажил гайгүй байгаа. За энэ самбаруудыг манай том охин хийсэн байгаа. Энэ сургуульд зураг технологийн багшаар ажилладаг янз бүрийн хийсэн. Дандаа картонын цаас хаягдл ашиглаж хийсэн эко самбар. Хүүхдийн бүтээл тавьдаг энэ дээр. За сайн байцгаана уу. Я ажил сайн уу? За. Сайн байна. За манай охтууд их гоё юм хийж байгаа баха би. Хийсэн минь үзэх гээд. За тэгье. Өстой гоё үдтэй л энэ тэгээ янзчаа.
Өнгийн сайхан тохируулаад. За. Энэ ястай гоё. За өөртөө шилээ хийж харна. Ястай гоё болж байна. Зураг хөдөлмөрийн багшийн хувьд би бас сурах бичгэн дээр ажилласан. Тэгээд энэ технологийн сурах бичиг бид нар технологийн хичээл заадаг тийм. Технологийн сурах бичгийг гаргасан ба. Юу шугам зургийн хичээл 9 дугаар ангийн шугам зургийн хичээлийн ном. 8 дугаар ангийн дөрслөх хурлын хичээлийн номнуудыг ингээд чамдан захиалж улс даяар хэрэгэлсэн. Өөрийнхөө мэдсэн сурсан юмыг бас нэг хүмүүст үлдээгээд тэд нар маань цаашаа уламжлаад ингээд явах ёстой гэдэг үднээс судалсан зүйлээр ном гаргасан байгаа. Өөрийнхөө зоос ширээний сүлжмэлийг судлаад бас 30 гаруй жил болж байгаа учраас энэ тухай соёлын бие тус үеийн номер 1 батламжинд бүртгүүл ингээ батламж авсан байна. За зоос ширээний сүлжмэлийг хичээлээр яаж заах вэ гэдгийг нь болохтой зэрэг бүр 1991 онд сургууль хүмүүжүүлэх төв уншлага гэдэг нэг улсын хэмжээний уншлага Улаанбаатар хотод болдог болсон. Тэр 23 дугаар төв уншлагад зоос ширээний сүлжмэлийг хичээлээр яаж заавал үр дүнтэй болох вэ гэдэг судалгааны ажлаа ярьж энэ тэргүүн байр эзэлсэн батламж маань энэ байж байна. Бас энэ зээгт наамлыг бүтээл хөдөлмөрийн хичээлээр яаж заах вэ гэдэг. Тэрнийгээр бас судалгаа хийгээд ингэж заавал үр дүнтэй байна. Хүүхэд ингэж заавал хурдан сорж байна гэдгээр нь бас улсын хэмжээний 21 дугаар төв уншлагад оролцоод 1-р байр эзэлсэн энэ диплом маань энэ байж байна. За тэгээд нөгөө мэрэгжлийн багшуулах оюутнуудаа багшийн ном гаргасан. За урчуудаа болон ардын гаруулах сонирхогчдоо зориулаад зоос ширээний сүлжмэлийн номыг гаргаж зохиогч эрхийг авсан байгаа. Энэ 2 ном байх ёстой. Нэг нь алуугаа энэ сүүлийн ном нь энэ байж байна. За мөн энэ зоос ширээгээр сүлжих тухай хүн хараад нэг ойлгодог учраас хөөргөний дайланд түүнийг хэрхэн ашиглах вэ гэдэг хөөргөний дайл оёх арга гэдэг номыг охинтойгоо хамтарч гаргасан. Энэ бол улсын хэмжээнд бас захиалга нэлээдтэй байдаг. Монгол шуудан компани захиалагддаг. Энэ хичээлийн жил болохтой зэрэг нь өөр гэр бүлийн хүн цэрэг очиртай хамтраад Монгол зураг зээгт наамл урлан бүтээх үү гэдэг энэ номыг бичиж гаргалаа. Тэгээ энд урчуудынхаа тухай дэлгэрэнгүй бичснээс гадна өөрийнхөө олон жилийн туршлагаар энэ зээгт наамлыг хэрхэн урлах тухай судалсан зүйлээ бичиж ингээ ном болгож гаргасан юм аа. За би өөрийнхөө энэ ардын урлагийг олон улсын хэмжээнд сурталчлахын тулд 2005 онд Төв Азийн урлагийн фестивальд Франц улсад ЮНЕСКОгийн төв байранд өсөлтөн гаргаад тэгээд улс орон болго өөрийнхөө нэг гар улаан зүйлийг үзүүлэхлээр нь зоос ширээний сүлжмэлээ үзүүлээд ингээ сертификат авсан байгаа. Монгол үндэсний гар урлалыг өөрөө сураад тэгээд цааш нь уламжлуулж өвлүүлэхгүйгээр ингээд явчмааргүй. Тийм учраас олон мянган шавнартаа захихад шавнар маань цаашаа наацхан 5 хүн заагаарай гэдэг ингээд хэлтий. Тэгээд шавнар маань өөрөө сураад цаашаа бас хүмүүс заагаад тэгээ аваа дэлгэрчил байна гэж би бодож байна. Тэгээ энийг дэлгэрүүлэхийн тулд ингээд ном бичгээс гадна ингээд сонин сэтгүүлд бас янз бүрийн зөвлөмжүүдийг их бичдэг. Эднийхэн тусгай бас нэг альбом болон өөрөө хадгалдаг. За энэ тэнд үзэсгэлэнд оролцохлоор ингээд танилцуулга авч ичдэг. Тэгээ энийг бас тухайн оронд сурталчилж ингэ дэлгэрүүлж явдаг юм аа. За энэ олон мянган шавнар мань цаашаа бас өндөө олон хүн заагаад энэний үр дүнд би 2018 онд хамгийн олон шавь сургасан өвлөн уламжлагч гэдэг энэ сайхан цолыг 5 хүн авахад би бас энд хамт хүрдсэн. Тэгэхээр өөрөө сурсан юм бол хүмүүс сайн зааж өгье. Өвлүүд үлдээл гэж боддог юм бодолтой да. Одоо Монгол улсын боловсролын их сургууль орно. Тэнд төслөх урлаг технологийн сургуулийн багш Баццэг зочин багшаар урсан байна.
оюутнуудтайгаа уулзна. Энэ сургуультай ингээ орж ирэхэд хамгийн сайхан халуун дулаан орчин минь байдаг. Хөөрхөн шав нартай халуун дулаан хамт олонтойгоо ажиллаж байхад сайхан байдаг. Тэгээ манай сургууль хамгийн сайхан гоё цэвэрхэн цэмцгэр ийм бүтээч хамт олон энд байдаг. Зун болгон бид нар ямар нэгэн газар тойрон аяллаар явж хамт олон маань их сайхан эвтээс найртай бие биенээ дэмжсэн ийм сайхан хамт олон байдаг. За ингэж байгаа баяртай. Зөвлөх технологийн сургуулийн багш Батцгийн урилгаар энд орж ирж байна. Оюутнуудад бас тодорхой хэмжээний зоошин зөвлөмжөд тодорхой хэмжээний зөвлөмж өгөх. За сайн байцгаана уу? Солонгон ном өндөр үү? За миний хоёр охин голоос нь шухан зүгээд. Тэгээд хоёр өнгийн дагнаас багшин зааж өгөх юм байна. За дөрвөр бөөрөнхий сүлжихийг. За аюуц үзчихээ тэгээ би зааж өгнө. За миний хөөдөө сүлжиж байгаа. 8 Уг нь 10-аар болгочвол бас нөгөө дундаа хөшсөн юм шиг цагаан утасны тас нь хоёр дойчих юм хөшсөн юм шиг тийм хээ гардаг зааж өгнө. 10 байвал уу. Миний хөө хэдээр хөв. 16 хоёр өнгийн дагнаас. За харин тийм тэгээд нэг нэгнээсээ сураадах бол. Тийм бэ. За одоо миний хөө ажил. Энэ дээгүүр ингээд ташуу байна тийм ээ. Ингээд тавингуудаа энийг сөхөөд энийг ингээд тавьчихтыг. Дахиад ийшээ ташуу болчихлаа. Ийш нь тавингуудаа энийг сөхөөд ингээд. За энийг одоо энэ дээгүүр нь ташууд байна шүү дээ тийм ээ. Одоо энийг нааш нь тавь. Улаанаа ингээд тавьчих. Цагаанаа өрөг. Улаанаа ийш нь тавь. За зоо ширэм гэж түрүү би хэлсэн байгаа Монгол үндэсний гар урлалын соёлын бие тусав. За энэ зоо ширэм нь өөр 3 бүтцтэй. Энэ дээдлийн энэ сүлждэг хэсгээ уран багна гэж нэрлэдэг. Доотлын энэ соёлын их бие юу тавцсан. Энэ бариад сүлждэг зүйлээ орхиуд гэж нэрлэдэг. За энэ утсандаа төрөл бүрийн туул сүлжээд сүлжсэн туулаараа энэ хөөргөний дайлан энэ одоо хавтаг тонх тамрын даржин малгай гоёл дээлийн гоёл гэх мэтийг чимэглэж байсан байна. За энэ 12 утсаас үлдсэн байна. 12 утсаас үлдснээ зүүн ороос оёдлоо тойруулаад чимэглэжээ. Зүүн ороос оёдлыг ер нь илүү гоё тансаг болгож өгдөг ийм урлал байгаа юм. Зоо ширийн сүлжмэл нь өөрөө. Тэ энэ хавтганы бас энэ голын хээгийн тойруулаад 12 утсаар зоо ширээс үлдсэн байна. За тэгээ өнөөдөр манай охтууд багшаараа 24 утсаар 3 өнгийн дагнаас үүсгэх, 2 өнгийн дагнаасыг 16 утсаас үлжих, бөөрөнхөөс үлжих аргуудыг заалгахаар ингээ хүлээж ирсэн байна. Тэгээ хүүхдүүдтэй одоо ингээд зааж өгнө. Зоо ширийн сүлжмэлийн урлал нь ер нь мартагдах төвшөнд байсан учраас тэрийг судлахын тулд өдөр болгон тодорхой тооны утсыг сүлжиж үздэг байсан. Тэгээ үзээд ингэж сүлжил ийм юм гарах нь, ингэж сүлжих юм бол ийм юм гарах нь гэдэг багш нь мартахгүй тулд энэ дэвтрийг нээсэн. Тэгээд хошоохон шиг бичээр зурж аваад хошоохон шиг бичиж зурж авсаар байгаад одоо энийг миний охтод сүлжиж байгаа шүү дээ. Зураг саатай. Тийм бөөрөнхий сүлжих арга ингээд энийг хийж байгаа. Тэгээ хошоохон шиг та нар ч гэсэн одоо энийг бас тэмдэглэж уусна тэмдэглэж хийж болно шүү дээ. Ингээ би мартахгүй тулд ийм схем зурж авч байл.
ингээ бичиж авч байлаа те. Тэгэхгүй бол ерөөсөө энэ чинь хүн өмнө нь хийж байгаагүй мартагдсан. Өөрөө судал тодруулж байгаа учраас мэдэхгүй юм их байсан. За соёлын бит бус өв болох зоос ширээний сүлжмлийг ингээд биднэрт зааж өгж байгаа багштаа маш их баярлалаа гэж цэцгийн баярлалаа барья. За Батцэг багштаа баярлалаа. Энэ оюутнууд нь маш их гоё юм хийсэн байна. Соёлын бит бус өв маань ямар ч тасрахгүй хүн бат зарагдсан байна гэж би их баяртай байна. Та нартай их амжилт хүсье. За соёлын бит бус өвийг өвлөн хөгжүүлж байгаа хайртай оюутнуудаа маш их баярлалаа. Тэгээд цаашдаа олон мянган шавьтай болоорой. Энэ соёлын бит бус өв зоошны сүлжээ яг тасрах ийм шатандаа байсныг бид бүхэн сэргээж байгаа шүү. Та нартай маш их баярлалаа. Батцэг багштаа баярлалаа. Их сайн багш болоорой. Олон мянган шавьтай болоорой. Баярлалаа. За баяртай. За өнөөдрийн гол ажил бол Өмнөг аймгийн зураач орчуудын гаргаж байгаа. Энэ айр цаглыг гаргаж байгаа. Нар үдэлсэн говь гэдэг сайхан үзэсгэлэн оролцох явдал юм. Энд миний нэг хэдэн бүтээл тавигдсан байгаа. Зээгт наамлын урлалаар бүтээсэн. Тэгээ энэ үзэсгэлэнгийн ажиллагаа одоо олж үзэсгэе. Уламжлан мөнгөлөгдөж байдаг уран дагчдыгаа улс түмэндээ алдаршуулж байгаа анхны үзэсгэлэнд нь оромжуулсан та бүхэндээ амны үеийг аштын тэмдэг уртнаас удаан жаргал дүүрэн мэдэх төвшин яргалтай амьдралын өнцөг сайхан өрөөнийг өөдрөг дэвшүүлэн айтгая. Өнөөдрийн үзэсгэлэнд миний 4 бүтээл тавигдсан байгаа. Энэ бүтээл нь 1989 онд хийсэн Монголын багшны 5 дугаар их хурал зориулж хийсэн багшийн алдар зээгт наамл байгаа. За багшийн алдар зээгт наамлын утга агуулгын мөрөлтөд зэрэг эртний эмэгтэй багшаар төлөөлүүлээд тэгээ багшууны шавнаар сансрын нисэгч, барилгачин, малчин төрөл бүрийн мэргэжилтэд болдог гэдгийг энэ зээгт наамлаар тусгаж өгсөн. Би өөр Монголын багшны 5 дугаар их хурал төлөөлөгчөөр оролцож байсан. Тэгээд бүтээл маань маш шалгараад энд ирж байсан. Багшийн алдар зээгт наамлын их зургийг манай гэр бүлийн хүн зураг хөдөлмөрийн багш мэргэжилтэд цэрэн учир зохиол зурсан байгаа. Тэгээд сургуулиас маань дэмжээд бас хичээлээ загаа хичээлээс устгаараа энийг дандаа урлаж оёж бүтээсэн. Тэгээ их хуралдаа өргөн барьж ирсэн бүтээл байгаамаа. 3 сарын хугацаанд байсан. Тэ. Нийт 2 метр 80-ын хацаатай ийм зээгт наамл. За би 1990 онд Батбуян багш гэдэг энэ сайхан багштайгаа анх учирсандаа их баяртай байдаг. За багшаасаа би үндэсний одоо хамгийн тансаг урлалуудыг багшаасаа би анх сурж ирсэн. Зээгт наамлын урлал, зоосон ширээ, зүү орох гэдэг энэ бүх тансаг урлалыг багш маань анх зааж сургаж байлаа. Тэгээд багшийнхаа мэргэжлийг би өглөөд одоо 26 жил багшилж байна. Одоо яг энэ багшийнхаа мэргэжлийг өвлөөд би одоо багшийнхаа зааж сургадаг энэ соёлын бит усыг түгээн дэлгэрүүлээд багшийнхаа ажлыг бас уламжлаад явж байгаадаа их баяртай байдаг. За өнөөдрийн энэ нар үдэлсэн говь гээд манай аймаг маш сайхан үзэсгэлэн гаргаж байна. Тэгээд энэ үзэсгэлэнд одоо би өөрийнхөө болон шавнарынхаа, дүүнэрийнхаа гээд одоо бүтээлүүдээр дандаа шинэ бүтээлүүдээр оролцож байна. Үүндээ их маш их баяртай байна. За тэгээд энэ давшранд бас багштаа би баярснаа илэрхийлмээр байна. Тэгээд танаас одоо энэ сайхан урлалыг шавин сураад танаараа маш их бахархаж явдаг шүү. Одоо таны одоо хөдөлмөр бүтээлийг үнэлж баршгүй. Тэгээд таньда энэ сайхан боломжийг ашиглаад маш их баярлалаа гэж бас хэлмээр санагдаж байна. Батбуян гэдэг тий. Зөвлөх багшилдаа би Монгол улсын зөвлөх багш байна. Наамлын нэг юу гэж
Вьетнамд л үчил. Вьетнамчин Батуян гэж Гэхдээ одоо тэгэхэд баг та. Эсвэл уран бүтээлчлэх л байна. тэгээ уран бүтээлч гэдэг юм уу тэгээд хэлжтэй. Таны цаад хэрэг нь ямар? Монгол Улсын зөвлөх багш, боловсрол их сургуулийн зөвлөх профессор. Тэгээ профессор тэгээд урлаг судлалын ухааны магистр. Вьетнам. Энэ таны өөрийн бүтээл. Энэ өөрийн бүтээл. Тэгтээ 30 жилийн өмнө уралж байсан. Монголын багшны 5 дугаар их хурал би өөрөө төлөөлөгчөөр оролцоод тэгээд энэ уралдыг хийж өсөв. Бүтээж байлаа тийм. Зээгдэн гэдэг чинь хүннүүгийн үе бүр манай эртний өмнөх 3-аас 1. Тий. 1-р зууны үед төсөөсөн ширмэс ширдэмээ гэдэг нь ярьд юм. Зээгэн гэж энэ одоо усан будгаар ингээ бодлаа. Биерээр ингээ тодруулдаг үстэй. Тэрнтэй эзлэх торгороо хийлээ. Өшөө тэрнээс хүн өнгөн горомсон зээг нийтгээд бүр ингээд нийгмээс нийтгээд тэгээд барьж өгнө гэсэн. За энэ миний 20 жилийн өмнө уралсан зээг наамд байгаа. Өөрийнхөө өсөд төрсөн нутаг хан уулыг оруулаад Өмнө Говь аймгийн маань одоо хайрхан хан уулаа оруулаад тэгээд би өөрөө малчны хөөхд тэгээд өөрийнхөө өсөд төрсөн нутгийг энэ уралдаа оруулж хийсэн юм аа. За энэ бүтээл болохтой зэрэг ногоон дарих бурхан байгаа. За дарих яг тэг номынхын дагуу бас манай гэр бүлийн хүн цэрэн очиж зураад тэгээд өнгө тооны яг тухайн зургандаа тохируулаад ингээ уралсан. За энэ сүүлийн бүтээл бас хан уул төрсөн нутгаа оруулж байгаа. Тэгээд адуучин хүн давхиж байгаа ийм бүтээлээ. За мөн их зургийн бол гэр бүлийн хүн маань зурж өгсөн. За хамгийн сүүлийн урлууд учраас нөгөө материал нь одоо цавг гэхэд бэлэн цавг бий болсон учраас тойлогоор ийм байгаа. Энэ бүтээл болохоор миний жилийн хугацаанд хийсэн бүтээл. Тэгээд Вьетнамдаас гадна ингээ задгай хатгамал толгойн гоёлн задгай хатгамал орсон байгаа. Тэгээ энэнийг цавгийн болгохтой зэрэг бас уламжлалт дараагаар даавуу цавглаж ингэж явуулсан. Монгол зургийн аргаар Вьетнамдын зургийг гаргах ёстой. Тэгээ Европ зургийн аргаар биш. Тэгээ Монгол зураг гэдэг чинь өөрөө цаана яг Вьетнамд урилгахад зориулагдсан хавтгай зургийн ийм арга байдаг байхгүй юу? За энэ бурхныг бол заавал тэг номоор нь хийх хэрэгтэй. Бурхны тэг зураг гэдэг чинь хаашаа ч одоо хазааж болохгүй тийм цаанаасаа гарсан дүрмтэй. Тэгээд тэгээр нь хийхгүй тэгийг надлах юм болохгүй. Тэгээд тэгээр нь оруулсан энэ бүтээлийг. За энэ бүтээлийг мөн даавуу цавгтай хийсэн. Хуйлаад аваа явахад өрчиж хорчихгүй. Анх Вьетнам зургатаа цаасан артаа хийгээд тэгээд тэр цаасан арч нэг нугалчих юм бол эргээд тэнийдэггүй. Тийм дутагдaltaй тавтай. Тэгээ энэ дандаа даавуу артаа хийсэн учраас энэ нэлийн олон үзэсгэлэн бүр энэ дэлхийн олон улсын гар хүлээ үзэсгэлэнд явсан. Франц улсад болсон Төв Азийн урлагийн фестивалд оролцож байсан тий. Тэгээ сая 10 сард Улаанцай хотод бас үзэсгэлэнд оролцоод ингээд ирлээ. За үзэсгэлэн бас сайхан болсон байна. Өмнө Говь аймгийн зураач орчуудыг гаргасан нар өдөлсөн говь гэж сайхан үзэсгэлэн байна. Маш их олон төрлийн олон сайхан урчууд бүтээлээ ирүүлсэн байна. Тэгээ хүн заяан төрмөр гэдэг чинь хамгийн ховор атга 10 дээр атга 10-ыг тэвний үзүүдэд тогтоохтой ижил гэж ингэж хэлдэг. Тэгэхээр хүн байна гэдэг чинь зөв ёслолтой зөв хүн байхыг хэлж байгаа гэж би боддог. Тэгэхээр Монгол үндэсний ардын гар урлалын өвгдээцийн маань зохиосон энэ уран дарахчдын арга барил, уран хадгаламжтай арга барил гэдэг бол агуу яндашгүй байн судлаадчгүй эсгдэггүй ийм зүйлүүд өгдөг. Тэгээ энэ сайхан одоо үед амьдарч байгаа энэ сайхан өвгд эмүүдийнхээ арга туршлагыг өвлүүлэн дэлгэрүүлэх ажил бол бид бүхэнд ингээ оногдож байгаа. Тэгээд энэ сайхан нэвтрүүлэгт оролцсондоо их баяртай байна. Миний нэг өдрийн ажлыг сонирхсан та бүхэнд их баярлалаа. Соёлын бие тус өвийн тухай багч гэсэн мэдлэг та бүхэнд эзэмшүүлсэн байхаа гэж бодож байна. Баярлалаа.